чамд арай бүхнийг эхлэхэд оройтсан юм шиг санагдаад байгаа юм шүү ээ. Хараа өөрийгөө би 40 хүрчлээ, 50 гарчлаа, 50 хүрчлээ, 40 гарчлаа гэд өөрийгөө одоо би юу ч хийхэд оройтсан гэж бодож байгаа юм шиг үстэй. Тэгвэл үгүй. Тэгэхээр бид нар хэрэг үргэлжлэл сурж хөгжиж байх юм бол бид нар энэ наснда жинхэнэ ихийг хийж бүтээн. Би одоо яг дөнгөж 40 гарсан. Тэгээд Америкт ер нь бол урд нь 7 хоногийн бараг 6 юм уу 7 өдөр ажиллахгүй болтгүй байсан бол одоо би 7 хоногийн ганцхан өдөр ажиллаад тэгээд маш жаргалтай, аз жаргалтайгаар амьдарч байна. 40 наснд амьдрал эхэлдэг гэдэг шүү дээ. Энэ бол маш өнөө үг. Чи 40 нас, 50 нас хүртэл маш их туршлагыг хөрөнгөлүүлсэн байдаг. Яг өөрийнхөө маш их олон зүйлийг try хийсэн байдаг. Тэгтээ чамд коуч хэрэгтэй байдаг. Коуч чинь чамайг зөв чиглүүлжээд юун дээр гацаад байгааг чинь мэддэг те. Явал урагшлахыг мэддэг. Ингээд би коучтой болсноор яасан бэ гэхэд миний амьдрал өөрчлөгдсөн. Холлоод гарлаа.